Манай косбошин маань нэгэн энгийн хэрэгтэй. Би хэдий өргөн хоёр дээр байгаж гисэн. Өргөн нэгээр хөдөлж явах боломжтой гэсэн үг. Ингээд маргааш нээлттэй хийх Джон Уилсон киноны цэцэрлэг байна. За, мэсний ангилж гарч ирчээ. Өнөөдөр маргааш нөгөө нэг гэсэн сонголттой. Та бүсэн өдрөө сонголж байна. Ингээд өөр хүмүүсийн цагаар зард болоо. Баанаас хэрэгтэй хэлснээр өөрийн нууцлаа хийх. Ингээд дараагийн үеийг нэгтрэх боломжтой болж байгаа бөгөөд ингээд та өөрийн хэдүүлээ үнцэх хүндтэй цогцолгүй тасралтгүй захиалаад хэссэн судлаас сонгож болно. Энэ та бүр энэ цамаар байна уу? Өөрийн цамаар байна уу? Өөрийн сонголттой болох бөгөөд гонцол болохын уушаснаар ингээд